Сайн уу? Сайн уу? Намайг анх хоёр гэдэг. Миний их нэрийг Саран Цэцэрлэг гэдэг. Бидний хүүг Арсуу гэдэг. Бид гурав гэр бүлээрээ Франц улсын урд хэсэгт байрлах Убан гэж жижиг хотод амьдардаг тийм нэгэн залуу гэр бүл байна. Тэгээ манай Убан хот маань гэдэг Марсель хотын ойролцоо. Тэгээд газар дундын тэнгисийн далайн яриг дагуу байралтай гой дулаан уур амьсгалтай тийм хот байгаа. Тэгээд өнөөдөр бид анх удаага YouTube-д ингээд бичлэг хийх гэж байна. Тэгээд та нартай ингээд уулзч байгаа маш баяртай байна. Тэгээд яагаад анх ингээд бичлэг хийх болсон шалтгаан маань юу вэ гэхлээр ерөнхийдөө хүний амьдралд ингээд болж байгаа ингээд гоё баяр хөөртэй болон дурсамжтай зүйлүүдийг хадгалж үлдэхийн тулд бичлэг хийж байгаа. Тэгээд өөр бас нэг шалтгаан гэвэл Франц улсад ер нь амьдарч байгаа юм залуу гэр бүлүүд болон Франц улсын хэв маягийг шингээсэн бичлэгүүдийг та нартай хүргэх зорилгоор бичлэг хийхийг зорж байгаа. Бас дээрэс нь нэг онцлог нь гэвэл ингээд манай Убан хотод Франц улсын легионы армийн төв штаб байдаг. Би тэнд ажилладаг тийм легионер залуу байна. Тэгээд одоо легионд ороод би ойролцоогоор 7 жил гарсан ажиллаж байна. Харин манай эхнэрийн хувьд гэвэл миний хувьд тэгэхээр би яг одоогоор тодорхой эрхэлсэн ажиллаг байгаа. Яагаад гэвэл шинэ хотод ирээд удааг байгаа. Ковидын улмаас болоод гадуур бүх байгууллагууд хэвийн үйл ажиллагааны явагдахгүй байгаа. Мөн дээрээс нь тодорхой хувийн шалтгаанаас болоод би ажиллах бичгээрнтэй хүлээж байгаа. Гэхдээ би одоо гэртээ байлаа гэж зүгээр цагийг өнгөрүүлэх дурггүй. Хүүхдийнхаа боловсрол хүмүүжил болон гэр бүлийнхаа тав дуух мөн дээрээс нь хувь хүнийхээ хөгжилд хөрөнгө оруулалт хийгээд тогтмол сургалт семинар онлайнаар аваад түүндээ цаг хугацаагаа зарцуулаад явж байгаа тийм юмхтэй байна. Тэгэхээр өнөөдөр битээр хийх бичлэг маань болохоор нүүлтийн тухай бичлэг байгаа. Битээр одоо шинэ байранд нүүж ороод удаагүй байна. Яагаад энийг онцлог болсон шалтгаан нь юу вэ гэхлээр ерөнхийдөө Франц улсад ажиллаж амьдарч байгаа залуучуудад нэлээд түгээмэл тохиолддог асуудлууд нэг бол түрээсийн байр олох байгаа. Тэгээд тэр түрээсийн байруудаа яаж олдог вэ гэж гурван төрлөөр олж болно. Нэгт хувь хүмүүсээс, хоёрт болохоор жуулчлалын компаниар, гуравт болохоор улсын байр хүсч болдог. Ийм гурван төрөл байна. Нэгт нь болохоор тэр хувь хүнээс гэх юм бол өөрөө зарын сайтуудаас байраа олоод тэгээд тэр байрныхаа эзэнтэй уулзаад шууд тэр хүнтэй ингэ тохиролцоод ингэ гэрээ контракт хийдэг байгаа. За тэгэхээр хоёрт нь болохоор жуулчлалын компаниар дамжуулж олж байгаа тийм байр байдаг. Тэр нь болохоор зөвхөн тэр жуулчлалын компанид байгаа байрнуудаас сонголтоо хийгээд тэгээд ойролцоогоор бараг 1 сарын түрээсийн мөнгөтэй дүүцэх үед тиймэрхүү мөнгийг тэр жуулчлалынхаа мөнгө болгож өгдөг. Харин 3-т болохоор улсын байр хүсч болно. Тэр улсын байр нь гэвэл улсын байр нь арай жоохон төвөгтэй, бас жоохон удаан хүлээлттэй байдаг. Яагаад тэгэхээр одоо жишээ нь ойролцоогоор 100 аял ингээд байр хүслээ гэхэд ингээд эхний 30 нь үнэхээр орох зайлшгүй шаардлагатай нөхцөлийн улмаас ингээд эхний урд тавигддаг. Тэгээд бусд нь болохоор ингээд жоохон хоошоо ингээд дэс дараалалаараа одоо хэдэн хүүхэдтэй байдаг. Тийм 3 хүүхэдтэй бол арай урд ороод 2 хүүхэдтэй байвал арай хойно, 1 хүүхэдтэй бол бүр хойно ч гэдэг юм уу. Тэгээд тийм байдлаар ингээд дэс дараалалд оруулж ингэж явдаг. Тэгээд бас дээрэс нь хизээ бичиг баримтаа бүрдүүлж өгсөн цагаас ахуулаад ингээд тэр хүний ингээд бичиг баримт ингээд баг ингээд урагшлаад явдаг байгаа. Тэгээд гэхдээ одоо би тэрийн ингээд сүүлд нүүлж орсон байр маань улсын бөгөөдийн цэргийн байр байгаа. Яг тэгэхээр би улсын байгууллагад ажилладаг учраас би тэрийн байр бас нэлээд хурдцтай бүтсэн гэж харж байгаа би. За тэгээд манайхыг ингээд нүүхэд туслалцсан хамт ажилладаг найзууд болон хамт олон Монгол цэргүүдтэй бас тэдний гэр бүлүүдэд маш их баярлалаа. За тэгээд манай нүүлтийн бичлэгтэй танилццгаая. За анхаа бид хоёр шинэ байрныхаа дэлгүүрийг авах гээд явж байна. Болно өнөөдөр өглөө авна гэжсэн чинь баг зэрэг асуудлуудаас болоод үдээс хойш авахаар аллаа. Тэгээд хүүг авахаас өмнө газ очиж дэлгүүрээ аваад тэгээд дараа нь хүүг авах гэж байна. Паркинг хийдгэлээ. Энэ 36 тэгтээ. Чочтой байна те. Шинэ байрныхаа гадаа ирсэн мэн. Бодлохоор. Oui, je suis juste en dessous. Mais je sais pas comment je ouvre.
Ингээд Окей. Окей. Yes. Окей. дотроо байна гэж юм тий. Гэрэгээ хийж ид одоо хүүгээ авах гээд яраад явж байна. Жохон хоцрох чинь тий араа. Уулнал бас хордон гэсэн боловч гэрээ хандхаа бол тэгээд контракт бол цаг ялцахгүй. цаг маш 4 минут тань штэ. Тэг хүүгээ авах 4 минуттай. Зөндөө ажил амжилт өдрөөлаа. Зя хүүгээ авсан. Одоо харсан хайчих байгаа илээ. Ами. Наа, Амигийн тэндэдэг шин гэрлүүгээ явах чааш минийхөө. Марцсан байна миний. Хайпас. Ийм. Асо. Хөрхөн минаарсаа. Ада бүгдээрээ гоё шин гэртээ очиж үзье. За ээж хоёр нь чамд чи ерөөсөө шин гэртээ очиж үзег байгаа тий. Яа сайн шин таалаа хаяудэй. Окей. Шинэ гэрээ гурлаа очиж үзчихэд тэгээ дараа нь гурлаа хайж хэлээ. Ами. Наа, шопинг явъя. Шопинг ами. Одоо гурлаа шинэ гэртээ ирж байна минийхөө. Чи дуртай байна уу? Арсаа. I love pink strawberry. Pink strawberry. Nice pink house order. It's a red house guy. Чи ягаангийн хаус дургуум уу? It's a red house. За red house энэ хараа миний өө тэнд гоё ингээд тоглоомтой. Арсагийн тоглоом тэнд байна. What's it? Тэр эштэй хараач тоглоом чи. Oh my god. How are you? За. Там өөрөө хүүгийн өөрөө хоёроо дороочлыг гэж бодоод ингээд хэвс дороож сонгох чинь бид бороо. Дэлгүүр хаачихлаа. Red. No. Арсаа улаан өнгийн хэвс сонгоно гинэ. Миний айл өнгөн дуртай. Наа, юу вэ? Red авахгүй өөр гоё өнгө авъя л да минийхөө. Энэ өнгө илүү бас гоё харагдах ах тий уулна арсууд. Тэгээ юу нэгсэн гоё юм шүү дээ. Харин манай чи хямдарталтай байгаа юм шүү дээ. Харин Энэ юм нэг гоё. за харин тийм материал нэг гоё юм. Хүүхэд тоглохоор зөөлөн. Арсаа хааны юу ийж? Гэг. Аха. За бас гадаа балкон дээр гоё ногоон зүйлэг авд юм уу гэж харж байна. Энд одоо ингээд эргүүлээд үний сонгоод яасан гинэ минийхөө? Яа. Нашаараа минийхөө? 2 метртэй. Хаана? Арсуу гэрээсээ олохгүй ах юм хаа арсуу хаана вэ? Хаана? Ой, ичэхөө. За, окей. Юу юм минийхөө? Я би тороо. Их хараа үстэй. Тэгтээ. Аракеха. Бэртаарсан. Папа хэрэг барьна. Яа, дуртай дэлгүүр. Вау. За өөр энэ хөхт ядраад унтлаа гинэ. Миний унаана унтах чам аа. Арсуу? Оо, арсуу байхгүй энэ икагийн энэ орон дээр унтах юм байна л да өнөөдөр. За.
За явъя минийх үү? Явж гоё хотдог авч идэ. In a hot dog, Oui. I see a popcorn. Окей. За өөрийнх нь ястаа нөгөө жаргалынх нь орно гэдэг шиг. Хүүхдийн Италийн хүүхдийн хэсгээр хүрээд ирсэн. Миний үед энэ байшин байгаа ёо. А? Oui. Энэ байшин байгаа штэ арсан. За хаашаа явчих. Хаашаа явах чаасан? Шинэ хагас явах юм. Окей. Яа, өнөөдөр би гороо очиж бодог хийх гээд явжий. Чадсан миний хөө. За эзэн. Oh my goodness. За арсан хайчих байгаа одоо. She's house. Бид хоёр хүүхийнхээ өрөөнд гад ингээд таацын хамгаалах юм шиг скотч та тийм дуусна хараа ихнийх. Би гайхалтай. Үт. За чинаата. Shooting За зүгтээ. Арсуу аваа хоёр. Арсуугийн өрөөг будж байгаа мó. Тийм бүгдийг бодно. Тэгээд гоё хаавас байна. Окей. За аймаг нүдэнээрээ хараарай гэж хэлэх юм уу? Вау. За энэ. Сонсч байна вэ? Тийм шиг. It's not for me to say you love. Go with the brothers, boo, you know how we do. It's Go with the brothers, boo, you know how we do. it's not for me to say. Одоо бичний зургийг чинь харуулъя. Чөөрөөгөө хартай. Энэ камер таваад та. Баяжээ. Нана. Засварчин нөхөр маань орж ирээд гарлаа. With the brothers, boo, you know how we do. Баба. Камера үзтээ. Энийг гоё ингээд арч. Энэ цааш нь ямар гоё шинэ юм гарч ийн гэж бодсон. Ингээ гоё тоос авах. Үрдөө. Ахагийн боцоо. Өрөөний үрдөөнийг иймэрхүү болсон. Бас бодог хийх чинь амархан ажил биш ээ, тэ? Тэгээд хэдэн цаг боцсон бэ? 6 цаг. Гэтэ гоё бас хит бол муухай өнгөл биш ээ, тэ? Гүн байна уу? За тэгээд маргааш бүр гоё болох уу? Маргааш жоохон алдаатайнуудын янзлээ, тэ? За үгүй хэсэг болчиход бид гэлэгээ хахаш хийлээ. Өнөөдрийн ажил ингээд
дуусъя да. Арсаа. Миний хүү юу хийж вэ? Арсаа баабуу үзээ тэгээд апл идчихэж байгаа юм уу? Арсаа чи юу идэж байгаа? Бура. Happy meal. Миний юу бэ чи даяж нүрийг харъя да бүр халтаац юм уу? Өнөөрөө ээж харуулчих ингээ харуулчих. Өнөөдөр амар хайж хийсэн байж тээ. Тэ гэрээ бууцсан байлоо. Шинэ гэрээ бууцсан. Шинэ гэрээ бууцсан тий. It's not for me to say you love. And then do white, red. Do red, white. In. За шинэ өдрийн минь бид хоёр одоо гэрээсээ гараад өнөөдрийнхээ ажлыг амжуулах гад бас явж гин. За өнөөдөр хараа юу хийх хэлээ. Өнөөдөр хоёлаа нэг шинэ байрныхаа түлхүүрийг хөвлүүлнэ. Тэгээд түрээс машин авч аваад захиалсан юмуд очиж байгаа. Окей. Икеагаас хоёлаа алтгооны тавилт захиалсан байгаа. Тэгээд юунаас хивсэн дорож захиалсан шүү дээ. Хүүхдийн өрөөнд дуурайнд. Тэгээд тэдрэг очиж байгаа. Тэгээд тэрийг өдөөс өмнө амжилчин. Тэгээд өдөөс хойш доо тавилгаа өгсраад тэгээд нүхээс өмнө нөгөө хан ер нь жоох урамдаж тогтоох юмнууд байвал тэрийг эхлээд тогтоочвол амаргүй шүү дээ. Юу юм бэ? Өдрийн хоолны цагаар хуучин гэртээ ирээд бас нэг шилний сервис ирэх хэрэгтэй. Тийм шүү дээ. Энэ Уус энэ ч биш л байна шүү дээ. ингээд бид хоёр бас ер нь ингээд айгуу сайн тэмдэглэж явдаг. Тэгэхгүй бол юмнууд айгуу мартах магадaltaй байдаг. Ийшээ тийшээ дандаа л нөгөө хэдэн цагийн үед очиж юм аа вэ? Хэдэн цагийн үед очиж юм аа гэж дандаа өмнө нь захиалцсан ярьсан байхгүй бол том машин хөсөлж байгаа дээр ингээд бүх юмаа амжуулах гээд тэгэхгүй бол нэг цаг нь давхцах ч юм уу машин буцааж өгөх болчоод байдаг. Юм нь амжих бол айгуу хэцүү болоод байдаг. За би нөгөө турист гэж хэлсэн машин авчаад одоо дэлгүүрлөө явж байна. Тэгээд юмнуудаа бүгдийг цуглуулчаад гэртээ авч болгочоо буцааж машинаа өгөндөө. Тэгээд энэ хооронд цацаа дэлгүүр хийс жоохон юу байж байгаа. Хүнс цуглуулах хэрэгтэй байгаа. Тэрийг аваад явж байгаа. Хоёр талд ажиллаа зэрэг амжуулаад явж байна. Энэчнээс шууд IKEA гэдэг дэлгүүр ороод IKEA орчоод галтгооныхоо захиалсан юмыг авчаад тэгээд дараа нь дороо шилгүүр орж захиалсан дороож авах хэрэгтэй. Тэгээд дараа машинаа өргөж өчөөд хан дээр өрөмж тогтоох юмнуудаа өрөмж тогтоогоод дороожод явсаад маргааш нүх ажилдаа бэлэн ерөнхийдөө том юмнууд л үлдсэн байгаа гэсэн. Жижиг юмнуудаа өөрийнхөө жижиг машинаар зөөгөө явцсан. Харин чам туслая зэ. Бид хоёр дэлгүүрээс гоё хандаа ашгаа авах гэхээр нэгт хэмжээнд болтгоо хоёрт тэгээд хэмжээндээ тохирсных үнэн тохирч өгөх болохоор ингээ өөрснөө зохиож эндээ нэг юм жижигхэн хамын сүгнээр би орж болох уу? Я хүүгийн хооронд байдгаа шийдсэн. Зэ манай нөхөө өчтөр яар нүрэхгүй яасан гэлээ. Хараа. Тэнгүү яаж дороожод явчих юм бол Шинжэнгөө дороож бодож хөвцөн гинэ. Энэ нөгөө метр квадратын тааруулна. Гэт гоё л болж шүү дээ. нэг тарж байна. Тийм ээ. Стейк тарж.
Оо бүр ингэж нэрээ мэрээ ингэж гарах юм уу те. Эндээс ингэж хэлж байна. Энэ бүр өмнө гажсэн. Цэцгэн. 0 оноо даваач юм. Тэгээд үү арай. Аа. Тэгвэл том шиг хаагчвал. Бид хоёр ер нь ингэж барахаараа чадвал хайрцагтай нь хадгалахыг хичээдэг. Яагаад тэгэхээр ингэж нүүц суухад амар байдаг болохоор хайрцагт нэг чирэл амар байдаг. А энд бол ингэж манайх ерөнхийдөө бүх хачаага багталсан. Энэ айгу амар хайрцаг кофений машинаа бас ингэж саванд нь хадгалсан. За тэгээд герман нөхөд бэлэн болж байна да ерөнхийдөө. Энд манай онцлогны өрөө байсан. Тэр амар хөр follow your dreams. Тэгээд энийг харц ирдгэлээ. Гэртээ байлаа. Юу ч хэлээ. Баяртай. Гэрээ bye bye.